миний хүсэж хүлээх хороо ижаар гэдэг ижаар болоод баланс юм. Ани коккост бол иккост гэсэн үг байгаа. Тэгээд одоо тэр сэрс тохиролдоод одоо энэ асуултанд одоо яг судлах юу эдгээр юу гэдгийг тайлбарлаад тохирхоо нас харуулаад тэгээд хэрэгжүүлэх хэрэгтэй юм байна. Тэгээд ижаар тохирхоо нь болохоор та заврын тахуу бүх хэсэг дээр байгаа. Технис нэг тохирол уу гизүүд юм болохоор зөвшөөд хийсэн тохирхоо юм гэдэг ингээд харагдаж байгаа. Тэгээд заврын дагуу хийсэн илүү бол юм яаггүй. Бүх тохиргоо хийж дуусны дараа лаборатори дээр юу хийхээ эхнээс нь хийж үтнэ гэсэн. Тэгээд хамгийн их нь болохоор ECRP гэж юу вэ гэдэг технологи ECRP толтой юм болов уу? Successor and feasible successor and feasible distance гэдэг судалж үзэх хэрэгтэй гэсэн. Тэгээд одоо өөрөө ойлголтоор л тайлбарлах гэсэн үгтэй. Тэгээд ойлгож болохоор ECRP гэдэг нь болохоор одоо харуулж байгаагаар Intended Interior Gateway Routing Protocol буюу тодорхой төсөлжийн дотор суурилсан замчлалын протокол гэж ярьж байна. Тэгээд дотор болохоор 3 багтад яригдэн тэгэх нь болохоор Facebook successor, Facebook successor, feasible distance гэж яригдэн. Энэ 3 хоорондох ялгаа нь юу вэ? Successor гэдэг нь болохоор хамгийн одоо тийм best би хамгийн сайн замыг болохоор successor гэж нэрлэдэг эсвэл болохоор feasible successor нь болохоор яг эсвэл хамгийн сайн биш зам хэрэлж байгаа. Feasible distance нь болохоор хоорондох замчлалынх нь болохоор нэг цэгээс нөгөө цэг рүү хөрөх хоорондох замчлалынх нь зайг нь хэмжиж чадах гэсэн тэгээд одоо ECRP дотор хүснэг тийм юм шүү. Debug debug гэдэг нь болохоор том тухайн програм болох debug гэхээр одоо том програм хэрхэн ажиллаж байгаа гэдэг нь одоо цаг секундээр нь одоо ажиллагааг нь харж байгаа л гэсэн үг. Тэгэхээр юм бол яг энэ лабораторид бол debug бол хийх шаардлага байхгүй. Тэгээд хамгийн гол одоо хийж үзэх зүйл нь болохоор load balancing гэх юм дотор equal unequal гэсэн одоо тохиргоонуудыг хийж бол хадж үзэх хэрэгтэй байна. Яг л ер нь ECRP load balancing гэдэг нь болохоор одоо сүлжээний дотор маш олон зам явж байгаа тохиолдолд болохоор автоматар одоо packages ч юм уу genes нь өөрөө өөрсдөө тохирлоо хэвчдэг. Тэр дотроо equal cost гэдэг нь болохоор сүлжээний дотор нэг гэдэг bandwidth юм уу метрикүүд нь ижилхэн байгаа тохиолдолд equal cost болдоод метрикүүд нь хоорондоо өөр өөр байгаа тохиолдолд an equal cost болчихсон. Тэрийг нь одоо ингээд байгаад бүтэд хийж харах хэрэгтэй. За тэгээд одоо болохоор эхнээсээ хавлаад одоо хийж үзүүлэх юм. Тэгээд нэгрээлэх бод командууд нь хэцүү байгаа. Тэгээд бас тэгээд эхнээс нь ингээд эхлээд хамгийн төвлөрөх үүсэл таарад хурш дотор хурш юм шиг таарах шүү дээ. Болохоор протокол таарах шүү дээ. Болохоор зүгт төр нэгээр бичиж үүч юм. Гэрэл харуй нэгээ зөө олж дээ. Хурш нэгээ зөө гоо ингээд харуулчихж байгаа гэсэн. Ишээ сериал ойлын нэгтэй сериал бол хоёртой гэдэг. Долгор бол төлөвч гэдэг. За энэ дээр яг одоогийн байдлаар болохоор нөлөө equal cost төрөлцсөн байна. Бүх feasible distance-ийг чилхэн тэгээд одоо bandwidth цаг бас муу ялангуяа time set default чадвар өгсөн. Бандүүдийг хэрэг харах бай. Бандүүд нь харах нь дэмжлэх нь команд ч гэсэн. Тэгэхээр тухайн нэг интерфейс хийх адрес нь бичээд өгөх гэсэн. Одоо дэш энэ хооронд тац ажиллах адресийг бичээд өгөх гэдэг. Одоо дүүл
Энэ болохоор хамгийн эхлээд одоо энэ хүртэл хөндлөх явж чадсан юм яа гэж. Тэгээд энэ дэр ингээ харнагууд нь болохоор бандвид нь 64-тэй гэсэн одоо бүгд гэж хэлэх юм байна. Тийм болохоор замжлах нь болохоор equal cost юу гэж хэлэх юм болж байна. Нэг замжлах нь болж байгаа гэсэн. Хамгийн сайн зам бол тэр замаар сонгоод явж болох юм. Equal cost. Дуустал юм гэдэг нь. Ой фагчаа түрүүтэй одоо энийг харъя. Асаасан учраас. За одоо энэ хэлхэд гээд одоо cheese root хийгээд яаг trick нэг equal байгаа гэж хэлээд байна. Эндээсээ ийшээ хийж үзэхээр тэгээд эхлээд 101-3-аас дээш ишийг яваад дөнгөдөө дахиж ишийг яваад дөнгөдөө дахиад ишийг авчиж байгаа гэсэн. Ингээд энэ зүгээс хамгийн зүг зам нь болоод явж байгаа гэсэн. Тэгээд одоо анигкул болгож үүснэ гэсэн. Тэхийн тулд одоо юм болох бандвидын шууд өөрчлөлт болохоор танаас анигкул болчихдог. Тэхийн тулд одоо бүх бандүүд нь 64 байх тохиолдолд одоо нэг бандүүд нь багасаад нэг ч юм дээр төхөө одоо өөрчлөлт нь л гэсэн үг тийм. Тэгэхээр энэ одоо бандвид нь болохоор 64-с ихээр өгөхөр бол өөрчлөлт гарахгүй. Заавал нэг баг тоо 64-с баг тоо хэрэгтэй. Тэгэхээр би шууд нэгээр өгчээ. Тэгээд одоо нэг бүх бандвуудын тоог харьцуулах гэдэгтэй. Эхнийх нь болохоор 64 төлөвт байгаа. За одоо сериал 1-ийн нэлтөр үрчсэн бэнт бид нь одоо болохоор 0 болчихж байгаа гэсэн үг. Одоо ингэ гэхээр болохоор одоо сүүж яах гэдэг бид нь өөрчлөж мэдээг өгнөөр тийм болохоор цаашлах нь болохоор одоо хараа cost анигкул одоо явчиж байгаа гэсэн. Тэр нь бол бүгд нэг юм. Энд үүд нь харуулсан одоо reset гэж үсэр шүү дээ. Энэ ашиг за одоо энэ дээр болохоор бидүүд 64 хил одоо бол бүгд нэг ижилхэн 64 хил одоо байгаа гэсэн. Тэгээд одоо trace route хийж үзвэн гэдэг яг нэг замчлал авчихсан гэсэн үг. Танга үзэнгүүт замчлал нь болохоор яг нэг замчлалаар яг жоо нь бол ингээд бүх замчлалаас сонгоод хамгийн бэйс зам сонгож болох equal болох ёстой. Тэгэхээр equal гэдэг нь бүх замчлал нь өөр болоод unequal болчихж байгаа гэсэн үг. Энэс өөр бол тэгэхээр ер нь хамгийн гол зүйл нь лаборатори гол зүйл нь log бол байсан. Тэгээд log гэж хэлэх нь хийж яаж log гэж хэлчихдэг. Unequal бол equal гэдэг. А тэр нь бас энэ оо variance гэдэг нь тоож үзэж болно. Энэ нь бас оо variance гэх болохоор юм бол тодорхой замчлалын оо хэдэн замаар тухайн үр төр